Тэгээ ах нар чинь бас ингээ хамт хамт аялал явахаар их сонирхолтой байс гадаад орныг монгол хүний нүд харна гэдэг чи айгүй өөр зүйл үт юм биш үү те. Монгол хүн эзэш нэг гадаад юмыг нэг оо энэ ийм гоё гадаад зүйл байна гэж боддгоо юм биш үү. Заавал нэг их оронтойгоо харьцуулж боддог те. Нэг зүгээр нэг моолоор ингээ хөтөж дагуулж явж байгаа. Яаш манайхаар ихтлгүүр байна ш. Заац жоохон том юм бид. Энэ их орноос ер нь юм болгоно нэг их орноос нь жоохон мяа шүү. Ягс чаас зүгээр том болохоос шүү. Манайх тэл үст. Яа байна уу мяа. Энд тэнтгэр бай орон суус хороол үзм. Энэ хайш энэ манайхаар нэг сансар авцсан юм уу те? Сансар авцсан юм байл л те. Ах тий яг нэг 10 хүнд давхарлах гэсэн дотх нь хөгийн юм байгаа уу гэс хөгийн бид юм биш. Тэ нэг юмд нэг сэтгэл нь хөдлөхгүй те нэг лаг юм байна. Монголтөө оруулаад тэрий тим юм байхав үйлцэн билээ ш тахнас чи. А хөгийл бит ш. Тийм манах чи чи герман сурч гайцгүй юм хийж байгаа ш. Одох байх ч. Тэр шиг үед үнэ хөнгөрөө хөт юм билээ ш. Энэ хайш энэ манахар энэ нэг бар мар энэ яг Монгол баарлаг боолох юм билээ ш те. Тийм манахар сүүлэн гот юм шиг хийдэл юм байл ш. Тийм үгүйс нэг доор нэг зөндөө залуу ш. Ойлгомжтой байна. Үс ойлгомжтой байна гэл яваад. Би ч наа нэр өсөө ингэ юмыг Монгол руугаа буулгаж харж чадахгүй яг ингэ гадаа тарна энэ гудамжных нь баг нан тан юг нь хэдгээр юу юм бол гэдэг ингэ Google дээр харж мараад ингэ map хараа яваад байгаа байхгүй. Тэгээ яг нэг ахнартаа тэгж явж явж байгаа ахнартаа тэгж явж явж байгаа яг шоудад эхлэнгүүт л жинхэнэ сонир болж эхэлт юм бэл тээ. Ахнар чи яг шоулогоо ороод нөгөө орсуудтайгаа жоохон шоудаал ирэхээр ингэ тээ. Жинхэнэ гоё Монгол характер гарт юм бэл шүү дээ. Монгол хүн чинь угаасаа бүжгийн талбаа дээр яалчгүй л нэрээ ялгарт юм бэл нэг Монгол ахнаар яга бүжгэлхээр нэг юм бүгд нэг юм яг ингээд зурган дээр бүгд тэгшгүй өлтөө зойо. Тэг яг нэг бүжгэлхээр бүгд нэг майг болчихдаг тэг нэг юм. Нэг хөл мөлнтэй зүгээр айтаан гიშгэж чадахгүй нэг хөл дээр хин тэнцвэр алж чинь Монгол ах. Яг согцсон юм уу гэхээр үгүй. Дүү өстө. Гай өстө гэсэн. Тэг нэг юм бүжгийн хөдөлгөөн гар нэг ингээд зүгээр ингээд байж үзсэн нэг гинт ингээд орж ихин тэг нэг. Яг энэ бүжгийн оролт яг юу юм? Монголын одоо Монголын нэг юм уурхлаад байгаа юм уу? Яагаад байгаа юм бэ тэ? Гар ингэж очсон. Гайст юм даа. Хамгийн зүүн яг нэг царигаар бас бүжиглэх юм тийм. Монгол ах нар нэг царигаа зүгээр л цаавал нэг хөмхийгээ зоох юм тийм. Аа, гоё юм даа. Яг. Тэгээ жоохон байж үзсэн. Яг нэх бүжиглэхгүй маа. Бусад орны хүмүүс ч амар бүжиглэх юм. Монгол ах нар ч нэг жоохон байдсан нэг бүжигний талбаас гарцсан нэг бичлэг хийсэн зогсож байгаа юм тийм. Юуг ачвчлаг хийгээд байдیں۔ тэ. Тэгээ нэг харахаа ширүүн дээр ганцаархна нэг юм ижигээ сандх юм байдаг нэг юм. Шил юм яг урд нь ингээ бүтнээрээ тэ. Тэр нэг 20 секунд тотомд ингээ дуг дуг гэж доошлоод ингээ ширүүн дээр ганцаар суучих. Тэгээ партинаас гараа явхаар чи харин жинхэнэ амьдрал эхэлт юм байлээ тэ. Би нэг өдөр нь амар map цаа параадсан байхгүй жоохон согчихгүй яаж уучлаарай тэ. Яг тийм болсон юм аа. Яалтчихгүй бас тэгсэн юм аа. Тэгээд Яг партинаас гарч яваа харих гэсэн чи бүр байдгүй шүү. Нөгөө хайг маяг нь байхгүй уцмац унтарсан. Юу яаж хийх юм хэвчихгүй юм шиг. Ахнар тэгсэн чинь гарч ирлээ. Ямар ч хил уусан юмс. Яа байгаам уу гүм юм хэвчих. Аа, нашир мэтэн гис шууд нэр Вьетнам нөхдөтэй чи монголоор ярихаар нөгөөдөл нь ямар ч сайн ингэдэ ойлгоод идэв те. Нашир мэт энэ одоо юм бай. Манай монголоор бол одоо юм жоох юм уу жоох юм. Манай цэцээ мцээ репер цэцээ авцаа юм уу да. Хөөх. Эний хэдэр явах энэ төрөй нөөдгөн а sorry boss don't money go а go шууд зүгээр такси руу чихэж оронгот эдрээ зоо орчихгүй такси олчлоо өгшөө ингэ зүгээр чихээ орчдаг наац тэгэнгүүт уртлын суудлын модал дээр нэг багтахгүй юм те жоош олт юм уу энэ төр гэж юм нөгөөдгөн sorry бас а за зүгээр орчлоо энэ арчлахын түлхнийх нь гэж үсэм заа тэг нэг юм техникийн юм уумиг согтуу байсан ч гэсэн нэг юм өвтөх оолч молоо тохирхоогийн нийцдэг те тэрүүгэн юм те Эх том нэг жолооч нь баг ингээ урд нь гарчиж байгаа байхгүй тийм ард нь би хоёр нэг юугаач мэдхгүй яг нөө таксич нь тийм халуунд яж байгаа ингээ жоохон агаар оруулахгүй бол бүр үнэхээр яг таксинд ингээ ороосон юм уу тийм манардаг байхгүй мэдчихв үстэ яг таксинд дотор тасарч үтсэн юм байна уу яг жоохон яваад ихлэнгүүд нэг юм яаж яваад байгааг нь мэдгэдэггүй бол хаашаа яваад байгаа нь ч мэдгэдэггүй байлдаг тийм тэгээ нэг цоох ингээ жоохон онголгонгууд нэг салхи ингээ яг нэм дэрчгнүүтэй Тэгээ цохоо доошо онголох гэж уучих юм шиг санагдаад нэг юм яг нэг муруул ангис нааж тасардагтай нэг цонхон дээр ах харж байгаа шүү цаашаа Яхаа яраг сонсоодсэн чинь бүтэр инглиш мэнглиш шиг бүр алчина тий бүр хаашаа ямар гудамж удамж байхгүй шүү зүгээр л нэг go no stop go тэгээ баруун зүүн мөн хэлэхгүй байгаа байхгүй тий сүултэн нөө баруун зүүн нэг no go өнтөр нөгөөх нэг вьетнамууд нь яж чадчих тий ямар ч нэг ойлгохгүй аа Окей бас го но окей
Тэнгүү тахнарчсан үйлдэл бүр арга нуралт гэмүү байдгийн зүгээр шууд шилүү зүндэрсэн бариад автсан юм л ч тэ. Тэгээ зүгээр морь унж байгаа юм шиг явд юм сүулт тэ. Ард нь гарцсан. Go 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 go. Go go go. No stop stop. Stop okay. Okay baby. Тэргэж мэгэ тэ. Зүгээр нөгөө таксиний жолооч чи бүр алж байгаа юм аа. Нөгөө нэг юм нь яах вэ зайлвал. Аа okay boss good л гэдэх юм тэ. Яач явсан бүү мэд нэрэ. Тэгээ яг тэр чинь нөгөө юугаар л явчихдгийм бэлээ л тэ. Нөгөө сансар масраараа л явчихдгийм бэлээ л. Тэ ах яаж байгаа олж байгаа юм гээсэн олж байгаа олж байгаа нэгтлгүүр хойно л босон шүү дээ хөтөлөө гэдэг. Go go go. Одоо яг юун дээр явчих нөхшөө. Одоо яг сөүлэн гудамжин дээр явчих. Жоо тис чих энэ гэж мэ. Нөө таксины жолооч үл зүгээр амтан болчих юм. Тэгээ яг морь унж байгаа юм шиг ирд юм бэлээ. Тэгэл яг хотел дээр ирсэн юм уу яг хүнжин ингээд яг үнэхээр яг тасард юм бэлээ. Тасарч байгаа байхгүй тийм тасарсан ч гэсэн яг нэг юм ахнарын дуу яг ингээд тасралтыг давж ингэж толгоор орж ирд юм бэлээ шүү дээ. Ахнар ч бас их хөөргөө яг нэг юм тасарсан дүүнрээ айгүй арчаатай юм бэлээ. Намайг амар гой болгосон яг нэг юм заа мэд буучих даа буучих даа. Яг нэг тасарсан байхад л нэг ахын дуу бол тэндээс за ухаантай даа миний дүүч гэж ашигтай тэндээс нэг юм заа мэд за өдрөө гар өгчих за нааша зөв та за бөөлчихгүй шүү бөөлчихгүй шүү бөөлчихгүй шүү миний дүү за одоо яг хаалга онгоолох чинь за ахын сая юугийн төлчлөө одоо яг ихтлхүүрийн урд хойлоо буусан за гэсэн Тэнгүүд би чи юу вэ нөгөө тасарсан хүн чинь бүр ингэдэ юу Улаанбаатарт ирсэн бэл үү юу вэ бүр цаг хугацааны өвд бүр ингэдэ алдагдчихсан бэл ч тээ. За миний дөө яг одоо ингэ бочно. Одоо ингэ л ороо л унтлаа. Зөөлхөн энэ ч юм. Тэ хотел руу яаж орсон мэдэхгүй. Ямар ч хэсэн тэгээд орон дээр бол тэг ирсэн минь ингэ тасарсан сэрсэн л тээ. Ээж уучлаа яг нэг тийм болсон юм. Тэ ингэ дөглөө харангуут ахнар яг нэг цэмбгэр байж чинь тээ. Маргааш нь манайд чинь бүр ингэ амтан болцсон юм гоц. Сайста пул арчаад ирлээс тэ амар гойс ирлээс нөгөө хитэ шар охтуу тэнц уншиж чи гараа залуу зург ахуулаач чи гэдэг юм гээ тэ бүр айлт боломжийг бүгдийг нь олоод харцсан тэ тэнд нэг юм юу байлаа штэ чи чамтай айдлах юм сонирхтыг гар нэмээ юм миний дөө бизнес өгчүүлэн тэр гэж мэ бүр айлт миний амьдралын бүх болцоо ороо олоо харцсан байдаг наац тэ тэгсэн чи би дүнгэж арчаагүй зэрц сэрж байгаа аахгүй ёо тэ арахгүй нэг юм тэнхэтэй нэг юм мөнгөтэйх нь арахгүй юм билээ тэ бүр нэг цаана амжиргатай байдсан билээ монгол ахнар чи тэр хамгийн амар нь хамгийн амар нь өмнөх бүх юма санчид юм бэлээ бүгдийн яг адилхан ус бүр надаас баг 3 дахь их уусан заяа. Ош ах өрчгчдэр яасан гэсч. Ош би тэр алсан шүү дээ тий. Хүн юу санахгүй мөртлөхөө өдөс чинь бүр чи бүр алсан гэдэг ах чи ямар өгөө үйд юм бэ тий. Хойло таксинаас буугаад гэд. Тэ нам та нэг орсон тий гэсч. Гүүстэй гэж наа тий. Ээ яасан бэ гэсч. Хажуудлын баг гадаад охтууд орсон хөл. Хойло орсон шүү дээ гэж наа тий. Бонор ороод чи бүр бүр мэдээ бүр лаасан гэдэг. Йоо хүн чи яг юу санахгүй бүртлээ ингээд лаасан багчаа ямар хэвгүү байт юм бэ те. Чи бүр лаагаад мэдээ өгсөн чи нэрэ картныхаа үлдэгдлийг шалгасан чи бүр талтай орцсон байдаг наац те. Ээ яасан бэ гэж чи оо тийч ч Америк төгссөн мөксөн гэ Америк охтууд дээр очиж шот авч өгөөд энэ гэж юм гээ. Тэгээ яг хүн чинь ингээд нөгөө санаа дагаа тэгдэг юм уугүй юм уу яг ингээд тасарсан байхын түүх ярахаар чи гів гэнтэн толгойд нотор ингээд амар тод юм дурсамж хөө ингээд орж ирээд ийм билээ шүү дээ. Тэр нь ямар амар юм бэ? Хамт орсон шүү дээ гэсэн чинь би нэр яг тийм үгээ бодж амжаагүй байсан чи яг карта ээгээ зурулсан санаж байгаа байхгүй. Цаана бөө бөө өгтүүд бөө шат шат гэсэн тэ. Бүр тэр нь яг орж ирд юм билээ. Яа наха бүр янз бүр амар яачаагүй юмс тэ гэсэн чинь үгүй амар хөрх өгтүүд эсвэл чи бүр битүү айлаараар бүр алчихсан өгшөө гэд. Йоо яасан бэ гэсэн чинь нэр яг гів гэнтэй орж ирд юм билээ. Яг нэг Боо шар охтууд яг ингэ толгоор орж ирж байгаа юм бэ. Аа шаац гэдэг үүдэс орж ирж байгаа хөх тээ. Аа. Ахнар бас нэрэ. Гэхдээ хамгийн одоо хамгийн аимшигтай нь юу гэж? Яг ингэ үнэхээр яг нэг тасарсан бодлоо яг тэр дурсамж яг ингэ бүтэн болтгоо юм бэл яг ингэ ахын хэлсэн эсгүүд нь л орж ирд юм бэл. Би дараа ахтай уулзахаас үнэхээр айж байгаа. Одоо юу гэж баглах юм болоо. Миний дээ одоо тэнцэн ингээд хэвчээ. Айгуул одоо тэр Вьетнам компани байгуулцаа одоо тэгээд. Тэгээд сая өмнөх дээд үеийн ахнарыг бас амар хийчлээ. Уучлаарай, гамиг ах энэ уучлаарай. Яг таны үеийнхэн таарчлаа. Яг л тэр үеийнхэн таарчлаа. Нэг хөлөө олцсон тэгтээ нэг юм нэг хүзэр мүзэр тоглолтог хിവэрэ нэг юм эвгүй үе үдэн шүү дээ нэг юм. Яг нам сууц юм үгүй юм уу гэхэр гү тэ. Яг нэг бүх юмний дунд байгаа нэг үе үдэн шүү дээ тэ. Яг тийм үе таарчлаа. Sorry. Ахныр үеийнхэн тэгтээ ер нь эвгүй л тэ яг нэг барьцгүйч гэх нь хаашаа юм тэ. Юу хийдг нь мэддэхгүй тэгсэн мөртлөө нэг боломжтой амьдраа яваад байдаг тэ. Ихнэр хоёр хүүхдээ сингад амраачлаач гэж ахчих. Яг ах яг та яг яач гэхээр нэг ой ахуу тэгэл наану цаана өнтер гэж мэд. Яг юу гэсэн үг юм те? Та тэгвэл ямар боломжтой хаан сурч ирсэн энэ хэрэг. Энэ хуучин нэг юуны дээд гэдээ байсан юм да. Одоо ахгүй.
тийм. Яаж тийм? Барьцгүй хаанаас угшил байхгүй тийм нэг. Эд хаан ажилласан анхны чи ажлын газар карьерч яаж авсан гэсэн. Оо ахны авахц тэгэл сургуулаа нэг төгссөн болол энэ юуны үйлдвэрт ягаад одоо байхгүй л дээ. Чич ашиг тийм. Дайшин орсон гарсан бүх юм нь байхгүй болоод өгд юм уу? Нэгт нэг тийм эвгүй самраа самраа явчихдаг юм шиг байна тийм. Анхны хайраа яриач хэр. Барин халуунаа гэд нэг хөөх мэс юм аа тийм. Гэхдээ байсан маа ч яах вэ? Одоо байгаал ахал таа чич ашиг тийм. Гэхдээ байгаал байлгүй дээ энэ ч одоо яриач дээ бас тийм. За та чи яг шулуухан хэл яг юу ядх юм тэр. За уул урах авал урах. Ялангуяа уул урах ах нар бүр нэг тийм эйгөө те бас нэг нотог ус сонсчихно гэж боддөг юм ааш шин те. Бас нэг дотроос үсгэлээд байдаг юм шиг байна те нэг. Яг яа тийм гэсэн шин ах нь юу алтах юм аа те. Тэ юу аль хаан яг ямар урах байдгийгс. Энэ юу гэд нэг уул байсан юм да те. Одоо байхгүй ч гэж ашиг те. Болтоо та одоо хамаг юм байхгүй болго дуусахлаа штэ. Нэг юм хийж бүтээлтэй одоо яах гээд байгаа юм бэ. Бүр өмнөх үеийн ах зариндаа бүр уур үрдэ шүү. Юм хийлтэй одоо. Болоо шүү дээ. Зөндөл алт ухлаа. За уушлараа да ахнарт бас энэ. Бас олон төмнийхөө олон төмний өг шүү миний өг биш энэ олон төмний л юм өг юм байгаа шүү тий.